Баруун бүсийн хувьд ус цахан баюу үлгэр говалтай аймагуд нь бүгд хилийн бомбтой. Тэдгээр бомбтуудын хүчин чадлыг нэмэгдүүлэх аймгийн төвөөс бомб төртөл авцамтай бол чадвал заавал 1000 гаруй километр туулж Улаанбаатар руу цаашлаад 2000 гаруй километр туулж замын үүд орох шаардлагагүй болно. Өөрөөр хэлбэл Евроазийн эдийн засгийн коридор тус бүс нутагт хөвжиж гадаа зах зээл рүү чөлөөтэй нэвтрэх боломж бүрдэх юм а. Түүнчлэн баруун бүсийн нар салхины нөөц төр тулгуурлан сэргээх төвчмчний төв байгуулахар болж байна. Ингэснээр шинэ орон суусны хороолол үйлдвэр барилга байгууланд барихад цахилгаан хангамжийн их усэр нэмэгдэхээр байна. Ацсүрийн бомбыг сөнгөний авцамтай холбох 153 км авцамын 200 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтын эхний ээлжийн 40 тэрбум нэрх оны төсөв сууж байна. Тэгэхээр бид завхны ацсүр Овсын бошоо бомбоор Оросын албаны үйлстэй хиллэх боломжийг баруун бүс нутгийн үед бүрэн нээлттэй болгож байна. Цаашлаад Говьтай аймгийн Бургастай, Ховдын Булган, за цаашлаад Баян Улгийн Цагаан нуурын бомбоор Цагаан нуураар Оростой, за Булган Бургастайгаар бүгдээр хятад ард улстай холбогдох гарцыг нээнэ гэж ингэж болов үзчихэв. Улсын хурлын дарга Говьтай аймагт ажиллах үеэрээ шинэ хошоо хөдөлгөөн нэгдэж үйлдвэрлэлийн эхлэлд бэлэн болсон хошоотын төлөөлөлтийн мөн уулзжээ. Тэдний тухайд эхнээсээ шаардлагатай мал тоногт хөрөмж зэргийн худалдаа авсан байна. Шинэ хошоо хөдөлгөөнийг улам эрчимжүүлж, энэ онд хошооны талаарх заавар зөвлөмжийг өгөх сургалт явуулах нэгжийг аймагуудад байгуулахар ажиллаж байгаа юм байна. Эрх намрын чуулганаар улсын хурлын гудаа стратеги төлөвлөгөө батлах гэж байна. Хүний эрхийг хангасан, хүн төвдөө хуулийн үзэл баримтлал бий болгож, хууль тодорхой ойлгомжтой бөгөөд цаг хугацааны хувьд хоцрогдлогүй байх зарчмыг энэ удаагийн хурл баримтлаж байгаа маа.